Яг гоё хаяа шүү дээ. Сайн нэг хүнтэй тоглочлоод 0-0 бид байна гэдэг харж байгаа. Энэ сада гэдэг хүн энэ ч би яваас. First detection гараадах нь. Камерын дээр. Тийм. Гловин зэрэг дээр гараад капалих дээр гарахгүй шин. Капал царай биш болохоор. Мартис ингэж өнгөө олон гэдэг бас нэрээс. Лээ. За би явлаа шүү. За энэ тоглоомыг одоо ингээд тоглоомд би одоо өөрийгөө ингэж бас зарцуулмааргүй л байна. Гоё л байна л та тэгээд одоо яах вэ тэгээд. Энэ тэгээд тань тийм чухал байгаа юм байна. Тэгээд өөр ажил хэрэг айгүй бол юм байх тоохгүй юм. Ийм нэг амар сүрцүртэй мөнгөний асуудал яриад байгаа. Мөнгө төлж тоглож байгаа. Наад учраас ч гэсэн мөнгө төлж хийсэн шүү дээ. Нөгөө сото гэдэг хүн бас туул ажиллаж орж байгаа юм аа. Хм. Даврын хамт хийх юм биш үстэ. Тэр даврын юм байна. Одоо энэ юу байна? First detection гараад шүү дээ. Зэрлэг тоглоом. Graphic set талаар. За. Банк тэгээд юм шийдэл нь олцсон юм уу те бүр? Яг чинь хамаагүй яаж хяналт мэлтэнд нөртөө тэнцвэрлэх юм шиг үү?